Улсын их хурлын дараа гэх юм гүшүүдээ. Манай засгийн газар байгуулагдсан цагаас Монгол улсын шилжилтийн хэмжээ тодтолтой өнгөрсөн 30 жилийн нийгэм эдийн засгийн явцад бүхэлд нь үнэлт дүгнэлт өгч. Шинэ 30 жилийн эхлэлийг зөв тавих суурь реформын асуудалд үндсэн анхаарлаа хандсаар ирлээ. Миний би Монгол улсын ерхий сайдаар 2 жил гаруй хугацаанд ажиллахдаа эхний жил хагасыг цар тахлыг даван туулахад хоёр дахь жилийг авиргалтаа хийх тэмцэлд бүхэлд нь зориуллаа. 21 аймгаар ард иргэдтэйгээ нүүр тулан уулзаж улс орны 30 жилийн дүгнэлт өнөөдрийн нөхцөл байдал ирээдүйн чиг хандлагын талаар илэн далангуу ярилцлаа. Үг хэлсэн хүмүүсийн дундаж нас 60 байлаа. Нэг үгэрэлбэл 30 жилийн өмнө тэд 30 гаруй насны залуучууд байжээ. 30 жилийн тэртээ хүмүүнлэг иргэний арчсан нэгэн байгуулахаар хүсэл мөрөөдөлтөд хөтлөгдөн гарсан нэгэн үеийн өнөөдөр улс төрчид тэдний тойрсон хэдхэн хүн баяжиж эсэргээр ард иргэдийн амьдрал уруудан доройтсанд бухимдаж байна. Усны ихэнх булангартай бол адгын булангартай гэдгчлэн авилгын голомтыг таслахлахгүйгээр бид шинэ 30 жилийг цогцлох боломжгүй гэдгийг илэрхийлж байна. Дунджаар 8-10 цаг үргэлжилсэн уулзалтын үеэр иргэд өмч хөвчлөл, гадрын наймаа, ашигт малтмлын лиценз олголт зэрэг шудраг бусаар хэдхэн хүний хүрээнд явагдсан өнөөдрийн нийгмийн тэгш бас байдлын суурь болсон тухай өнөөдрийн бохимдлолт бас эмгцэгцгүй хуулийн өмнө эргэдэгч бас нийгмийн суурь шалтгаан бүрдсэн гэж үзэж байна. Нийслэлийн утаа, төгжрэл, гадрын наймаа, түүнийг тойрсон стандартгүй барилгажилт зэрэг өнөөдрийн тулгамдж байгаа асуудал ч гэсэн өөрсдөө баяжихын тулд ард иргэдтэй үлдээсэн авилгачдын өв гэдгийг ард иргэд гүнзгий дүгнсэн байна. Авилгацсан тогтолцооны хүсэл мөрөөдлийг хулгайлсныг хэлж байна. Авилгал ард иргэдийн шударга хөдөлмөр эрхлэх хүсэл эрмэлзлийг мохоосон байна. Гэвч иргэд маань ялангуяа үг хэлсэн 60-аад насныхан өөрсдөө гэхээс илүү үр хүүхдийнхээ амьдрах шинэ 30 жилд илүүтэй төвлөрч үг хэллээ. Авилгын эсрэг тэмцлийн үр дүн шинэ 30 жил бодтоор эхлэнэ гэдэгт мөн тэд итгэж байгаагаа илэрхийлсэн. Нэг үгээр хэлбэл аалзны тор мэт сүлжилтсэн 30 жилийн авилгын цайцыг нураах ард түмний хүсэл эрмэлзэл үерийн ус мэт тал талаасаа цутгаж усны түвшин өдрөөс өдөрт дээшилсэр байгааг мөн бидэнд сануулж байна. 30 жилийн тогтолцоо 3 хүрэхгүй жилд бүтэн нурахгүй ч авилгыг үл тэвчих үзэл санаа бүрэлдэн бий болж нийгмийн сэтгэл зүй болон төлөвшөж байгаад ерөнхий сайдын хувьд хэл хангалуун байна. Өнгөрсөн хугацаанд авилгын олон асуудлыг засгийн газар үе шаттай гаргаж тавьсан. Зарим хүмүүс нийгмийг бухимдуулж ийн хэмээн надад шүүмж сандж байгаа. Гэхдээ би зөв зүйлийг хийж байгаа гэдэгт итгэл төгсөн. Идэг шахахгүй нууж аргацаасаар байвал нэг л өдөр боглож арчилсан Монгол төрийн амин төрх аюултай байсан. Амжилтаасаа илүү алдаагаа ярьж түүнийгээ засч чаддаг нь нээлттэй арчилсан нийгмийн амин чухал бас юу сойшгүй үнэт зүйл юм. Би энэ хөө амьдралын тэмцлийг эхэлж байхдаа авилгалтайдаа тэмцэнэ гэдэг бол бид журмын нөхдтэйгөө өөрөө өөрсөнтөйгөө нам харгалзахгүй тэмцэнэ гэсэн үг гэж хэлж байсныг та бүхэн санаж байгаа гэж бодож байна. Авилгын эсрэг тэмцэл адарматайч алхам алхмаар үргэлжлэлсээр өнөөдөр шүүхийн шатанд туллаа. Шүүхийн шатанд бүлгэлийн гар хөлөөд авилгын асуудлыг хэрхэн гацаан удаашруулж байгаагч сонгуул хүртэл тэсчгөл оюун эрдэн зайлайлчихна. Тэгээд бүх зүйл сайхан болно гэж хилийн чандаас оргон зайлсан шувууд маань томилсон шүүгч нартаа захиж байгаагч би мэдэж байна. Гэхдээ үүнийг зөвхөн ордон дотор биш олон нийтэд гэрхэ олж харсан байна лээ. Малчны хотод ганс нэрэн шинжих нүүдэлчин хөвгүүдийн гэрхаанууд чоно мэдрэмж хэрсүү зангаас авилгач та бүхэн удаан болтож чадахгүй. Тэр мэдрэмжүүдийн нийлбэлбэр нийгмийн нэхэл хатуу дүгнэлт болон төлөвшдгөө. Энэ л мэдрэмжийг Санжаа Сүрэнгийн зориг би Монгол хүний саруул ухаанд итгэж илэрхийлсэн бизээ. Чамлахаар чан гатг гэдэг шиг авилгын эсрэг тэмцэл үр өгөөж өгч эхэлж байна.
Далд эдийн засаг өдрөөс өдөрт ил болсоор байна. Өргөвөл баян, өвчнгөвөл жаргал гэж монголчууд бид ярьдаг. Эдийн засгийн эхний үр дүнг, эдийн засгийн өсөлтийн эхний өгөөжийг засгийн газар удаан хугацаанд хуримтлагдсан гадаад үрийг төлөхөд бүхэлдэн зарцууллаа. Өнгөрсөн хугацаанд бид мазалаа бондын 500 сая ам$, гэргээ бондын 800 сая ам$, Чингис бондын 1.5 тэрбум ам$-ийн үрийг бүтэн төллөө. Хөгжлийн банкны чанаргүйлэн эргэн төлөлт 1.5 их найдад хүрч, Евро бондын 500 сая ам$-ийн үрийг саяхан 10 сарын 23-ны өдөр төлж барагдууллаа. Одоо 12 сарын 25-нд үлдэгдэл самура бондын 30 тэрбум йен буюу 200 сая орчим ам$-ийн үрийг төлснөөр Монгол улс дампуурлын эрсдлээс 12 жилийн гинжин хэлхээний дараа инхүү гарч байна. Бондуудын төлбөрийн ард валютын нөөц 4 тэрбум ам$ хэвээр байхад бол хувийн хвшлийн санаа зовх шаардлагагүй маа. Мөн төлбөрийн тэнцэл анх удаа эрэг гарч байна. Улсынхаа нэрээр зээл авч бүлэглэлийн зарчмаар хувааж өөрсдөө зориулж өршин хууль баталсан хариуцлагагүй үйлдэл Монгол төр дахин хизээч гарах эсгүй. Өрийн гинжин хэлхээнд түлэгдэж авилгалын өргөс тороор баглагдсан эдийн засаг одоо л ирүүлэн амьсгалан жигдэрч байна. Ерөнхий сайд Понцгийн жасраагүй нэгэн цагт хонглолын үзүүрт гэрэл харагдаж байна гэж хэлсэн шиг Монгол улсын эдийн засагт 2012 оны үед байсан эдийн засгийн огцсон өсөлт эргэн ирж байгааг олон улсын судлаачд эдийн засагчд хэлж байна. Жил гарихны өмнө бид нар хил нэх тухайд мөн улс дампуурахгүй байх тухай ярьдаг байсан бол өнөөдөр парламентын танхимд эдийн засгийн өсөлтийг хэрх өрхөд хүртээмжтэй байх тухай мэтгэлцдэг болж байна. Энэ бол бас дэвшил юм. Мэдээж эмнэлэгт удаан хэвтсэн хүнийг шууд босгож хүнд туухатаа дасгал хийлгэж болохгүй шиг эдийн засгийн өсөлт өрх бүрийн төвшөнд очиход хугацаа орно. Үр тавьж усаа дампууруулад өнөөдөр өргөө Монгол хэмээн хэлбэрдэх шудраг ёс ярьцгаад авилгын бүлгэлийг хорогдох байр болж тэднээс санхүүжиж байгаа улт төрчдийг иргэд ялгаж салгаж байгаа. Эдийн засгийн макро тэнд бүс нутагт үнэлэгдэж олон улсын нэр хүнд өсөж хөрөнгө оруулагчид Монгол улсыг дахин эргээр харж эхэлж байна. Харин бид 2012 оны боломжийг алдсандаа нийгмээрээ бүх устрын намууд дүгнэлт их учиртай. Энэ л агуулгаараа бинцүүлийн өөрчлөлт сонгуулийн холимог тогтолцоог сонгон авсан юм. Худал амлалт хэд бот популизмаас Монгол улс хөгжлийн бодлого эдийн засгийг хамгаалахын төлөө энэ тогтолцоог бид сонгож авсан. Улсын их хурлын эрхэм гишүүдээ муу нухаар сайн илчил гэж ярьдаг. Авилгалтаа хийх тэмцэл эрчимжиж эдийн засгийн тоон үзүүлэлтүүд сэргэж байгаа ч авилгачдад цэн хариуцлага тооцох ажил шүүхийн шатанд удаашрч байгааг би дахин онцолж байна. Энэ байдлыг зөвхөн олонч биш. Олон улс ажиглаж Монгол улсын гадаад орчны зарим үнэлгээнд сөргөөр нөлөөлсөөр байна. Шүүх цэцгэлийг бид авилгач шүүгчдээс нь тэдний томилсон бүлэглэлээс нь хамгаалж хараат бус шүүх цэцгийг бүрдүүлэх шудраг шүүгчдийг дэмжихэд бүх нийтээрээ дэмжлэг үзүүлэх цаг болсон байна. Улсад 20 тэрбумын хохирол учруулсан авилгачийг 20 саяар торгоод өнгөрөөнө гэдэг авилгын эсрэг шийтгэлөө аль эсвэл авилгал авах нь зөв гэдэг урамшууллуу. Улс орнод дампуурлын ирмэг давайтсан нөхдүүд шүүхийн гадна баяр тэмдэглэж байгаа нь хариуцлага тооцож байгаа хэлбэрүү эсвэл авч зээлээ эргүүлэн төлж болохгүй ч байж болно гэдэг авилгалын сэтлүү. Үзэл бодлоо илэрхийлсэн залууст төмөр нүүр харуулж авилгалын хэрэгтнүүдийн даралт ихсч тулаан сэтэрхэд улсаараа халаглан шагширч хүмүүнлэгийн байгууллага шиг хэдий хүртэл бид эрхлүүлсээр байх вэ? Энгийн хэрэгүүд 3 сар дотор 3 шатны шүүхээр шийдэгдэж байхад дуулаан авилгын хэрэгүүд анхан шатны шүүхтэр 7 жил гатж байгааг хэрхэн тайлбарлах вэ? Энэ мэд олон асуудалд ард түмэн эргэлзэж шударга хэсгийг шаарна. Ард түмнээс сонгогдож байгуулагдсан төлөөллийн төв байгууллага парламент энэ асуудлыг нээлттэй ярихгүй бол өөр бид хаана ярих вүлээ? Бид хэнийг ч хилмигдүүлдэггүй, хэнийг ч ял завшуулдаггүй, бас хэрэг албаардаар дарж цаг хождоггүй, бүлэглэлд үйлчилдэггүй. Шудраг мэрэгжсэн хараат бус шүсгэлийг төлөвшүүлэх учиртай. Авилгын асуудал шүүхийн шатанд иймхүү замхарсаар байвал асуудал энэ хэвээр үргэлжилсээр байвал ард иргэдийн хилэн асч хэцүү төрд эрсдэл учрах нийгмийн бухимдал бодитоор хуралдан бий болсныг ерөнхий сайдын хувьд улсын хурлын эндэр дээр хариуцлагатайгаар илэрхийлж протоколд үлдээе.
Шүүхийн зарим өдөртлгүүд ерхий сайдыгаа огтруулах санал хураалт хийж шүүхэд шүүмжлэлтэй хандсан бүхэнд бухимдан хэлгэнхийн оронд өөрөө өөрийгөө шинжлэх цогц ирмаар байг цаг алдалгүй эхлүүлж олон улсын түвшинд ёс зүй ур чадвар хүний нүдтэй байх асуудал анхаарлаа хандуулаасаа хэмээн мэн чин сэтгэлээсээ хүсэж байна. Ард түмний төлөөлөх эрхийн илэрхийлэл болсон улсын хурлын эрхэм гишүүдээ. Авилгын эсрэг ялын бодлогыг чангатгах засгийн газрын эрх зүйн цогц реформыг дэмцсээр ирсэнд талархаж байна. Өнгөрсөн хугацаанд та бид хамтдаа авилгал албан тушаалын гэмт хэргийн ялын дээд хэмжээг 5-аас 12 жил байсныг 12-аас 20 жил болгон нэмэгдүүлсэн. Авилгал албан тушаалын гэмт хэрэгт холбогдож шүүхээр шитгэгдсэн этгээдэд аливаа төрлийн өршөөл уучлал үзүүлэхгүй байхаар хуульчилсан. Авилгал албан тушаалын гэмт хэргийг хэлбэршүүлсэн журам үйлчлэхгүй байхаар мөн эрх зүйн орчинтой болсон. Авилгал албан тушаалын хэрэгт холбогдож шүүхээр шитгэгдсэн этгээд магадлангаар хугацаанаас өмнө суллагдггүй болох хуулийг мөн баталсан. Авилгал албан тушаалын гэмт хэрэгт холбогдож шүүхээр шитгэгдсэн этгээдийн төрийн албанд ажиллах эрхийг бүх насаар нь хассан. Авилгал албан тушаалын гэмт хэрэгт холбогдож шүүхээр шитгэгдсэн этгээдийн бүх шатны сонгуульд өрсөлдөх эрхийг мөн хассан. Улс төрчид түүний эхнэр нөхөр хамтран амьдрагч хүүхэд хамаарал бүхий этгээдүүд нь төрөөс болон төрийн өмчит компани төртө хамтран хэрэгжүүлж буй олон улсын байгууллагуудын төсөл хөтөлбөрөөс санхүүжих бүх төрлийн тендерт оролцох боломжийг мөн хуулиар хязгаарласан. Дээрх албан тушаалтнууд тэдний хамаарал бүхий этгээдүүд төрөөс санхүүжих сургалтын тэтгэлэг хамрагдхыг хориглох зэрэг авилгын гэмт хэрэг болцошгүй эрсдлүүдийг мөн эрх зүйн түвшинд хааж чадлаа. Хаврын чуулганыг авилгын хэрэг хэмээн тодтогч засгийн газрын өргөн барьсан хуулийг цогц хэмжээнд дэмжин ажилласан эрхэм Монгол Улсын Их Хурлын дарга Гомн Зандаж тэр танд болон Монгол Улсын Их Хурлын гишүүд парламент судалтай улс төрийн намын удирдлагууд гишүүдэд ерхий сайдын хувьд гүн талархал илэрхийлье. Энэхүү эрх зүйн цоо шинжилэл шинэ улс төрийн соёлыг өшүүлэх эхлэлтэлцэг болж чадна гэдэгт миний би бүрэн итгэлтэй байна. Сая Их Хурлын дарга хүний эрхийн талаар асуудлыг хөндлөө. Хүний эрхийн хамгийн том зөрчил бол авилгал юм. Хэлбэр биш. Агуулгын хувьд хүний эрхийн эрх зүйн реформыг ч гэсэн би хийх хэрэгтэй. Үүн дээр засгийн газар бүх талаар их хурлтайгаа нэгт хамтран ажиллах болно гэдгээ илэрхийлье. Монгол Улсын засгийн газраас өнөөдөр авилгын эсрэг тэмцлийн хүрээнд шүүх байгуулах тухай хуулийг өргөн барьж байна. Энэ хууль хараат бус шударга шүүхийг бүрдүүлэх нийгмийн мэтгэлцээний эхлэлцэг байгаасаа хэмээн мөн хүсэж байна. Энэ мэтгэлцээ гин бурууг шүүхтэй биш. Харин шүүх байгуулагын институцийн хувьд хэрхэн төгөлдржүүлэн бэхжүүлэхэд чиглэгдвэл хүний эрх авилгын тэмцэл зэрэг олон асуудлуудад чухал хувь нэмэр оруулна хэмээн үзэж байна. 2021 оны 6-р сард нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий асамблеар чуулганаар авилгалын эсрэг тунхаглал гаргасан байдаг. Тус тунхаглалаар мөнгө завших, мөнгө ух, шударга эсрэг тогтооход саад учруулах тохиолдолд эрүүгийн гэмт хэрэг тооцох, амлалтаа илүү хэрэгжүүлэхийн тулд холбогдох хууль тогтоомж дүрм журамдаа өөрчлөлт оруулах, авилгалаас үргэлжлэн зэлэх, тэмцэх, нэмэлт арга хэмжээ авахыг гишүүн улс орнуудаа уриалсан билээ. Мөн системийн авилгал, хил дамнасан мөнгө угаалт зэрэг гэмт хэрэгт олон улсын байгууллагууд цогц байдлаар хамтран ажиллах, мөрдөн шалгах, хууль сахиулах, шүүн таслах бүх түвшний байгууллагуудын мэрэгсэн байдлыг сайжруулах асуудлыг хөндөн хилцсэн байдаг. Улс орон бүрийн эдийн засгийн бүтц түүнээс улбаатай авилгын асуудал өөр өөрийн онцлогтой бөгөөд мэрэгсэн бүтц чалаг хүний нөөцийг шаарддаг. Жишээ нь хар тамхи дагансан авилгын сүлжээ зарим газар эрх зүй төрөөсөө ч хүчтэй болж дотоод дог асуудлыг шийдвэрлэх боломжгүй болж олон улсын эрх зүйн түвшинд өөр улсад хэрэгтэн шилжүүлэх байдал асуудлуудаа шийдсэн тохиолдлыг бид мэднэ. Зэвсэглэл тоорсон лобби бүлгүүд, үндэстэн дамнасан улс төрчдийн бүлгүүдийн олон улсын байгууллагууд тэр чигтээ хүч дутж байсан түгч олон бэ. Авилгал гэдэг бол өөрөө хамгийн их эрх мэдэлтэй, хамгийн нөлөө бүхий бүтцийг тойрч ургадаг ургамал юм. Манай Монгол улсын хувьд экспортын 93%-ийг уул урхаа за тэр дундаа нүүрс төсвөрдүүлж байна. Нийт хүн амын талаас илүү нийслэлд амьдарч байна. Энэ нь манай авилгын голомт уул урхаа мөн нүүрс зэс мөн нийслэлийн гадрыг дагаж цэцгэлсэн гэдэг ердийн логик юм. Системийн авилгын улс төр болон
Эдийн засгийн бүлэглэл олон улс дамжсан сүлсүлжээний өмнө жирийн шүүгчт маань хүчин мөхөсдөж байхыг үгүйсэхгүй. Монгол төр энэ дархлааг хамгаалах эрх зүйн орчин тогтолцоог бүрдүүлэх учиртай. Тийм ч учраас Монгол улс өлгийн дагансан шүүхийг байгуулах нь зүйтэй гэж ерхий сайдын хувьд үзэж байгаа юм. Зөвхөн шүүх засаглалч биш. Авилгалтай тэмцэх газар, тагнуулын ерхий газар, цагдаагийн ерхий газар, улсын ерхий прокурорын зэрэг авилгын гэмт хэрэгтэй тэмцэх чиг үүрэг бүхий байгууллагуудын ажилтнуудыг олон улсын төвчөнд дадлагжуулах, мэргэжсэн экспертүүдтэй олон улсын эрх зүйн хүрээнд хамтран ажиллах, авилгын эсрэг шударгаар ажилласан төрийн албан хаагчдын нийгмийн баталгаа болон аюулгүй байдлыг насан туршид нь хангах эрх зүйн цогц реформ бидэрт хэрэгтэй болж байна. Улс орон бүхэн өөр өөрийн тулгамдсан асуудлаар дагансан шүүх байгуулдаг нийтлэг жишгтэй. Олон улсын байгууллагуудын дэмжлэгтэйгээр дэлхийн 27 улс авилгын эсрэг дагансан шүүхийг байгуулсан байна. Өнөөдөр авилгал бидний тулгамдсан асуудал мөн л бол бид нэрлэхгүй тулгамдсан асуудлаа шийдвэрлэх учиртай. Энэ нь шүүхэд итгэж буй итгэл бөгөөд авилгын эсрэг мэрэгжсэн бүтцийг өөрөөсөө бүрдүүлэх боломж гэж үзэж байна. Мөн шүүх засаглалын цалин хангамжийн асуудлыг аль нэг улсын их хурлын аль нэг байнгын хороод ангараа шийддэг байж болохгүй гэсэн зарчмын байр суурьтай байна. Харин төлцүүрийн дагуу засаглалууд өөрөөсөө шийдвэрлэдэг байх нь олон улсын нийтлэг жишг юм аа. Шүүгчтэй аль нэг улс төрч бизнесийн нөлөө бүхий хүмүүс протоколгүй албан бусаар уулзахыг ч хатуу хуульчлан эрүүгийн хуульд оруулах шаардлагатай байна. Шүүх хууль тогтоох гүйцэтгэх засаглал байршлын хувьд салангат байх ёстой. Дээд шүүхийн байрыг шударга ёсны ордон хэмээн нэрлэх нь шүүгчдийн ёс зүйн хэм хэмжээний асуудал ч гэсэн ёс зүйн хувьд чухал байхыг үгүйсэх аргагүй юм. Ерөнхий сайдын хувьд шударга ёсны зарчмын хувьд байр сууриа илэрхийлж байгаа болохоос аль ч шатны ямар ч шүүгчтэй тухайсан асуудлаар ярилцаж байгаагүй цааш ч тийм үйлдэл хийж гарахгүй гэдгээ хариуцлагатайгаар илэрхийлье. Энэ хуулийг хилцэг автад шүүн таслах, үйл ажиллагаа явуулах, өрөө тасалгаа, цахимжилт, судалгаа, хүний нөөцийн асуудлыг олон улсын түвшинд хүргэх зэрэг цогц асуудлуудыг тогтоол тусган шийдэх зүйтэй гэж үзэж байна. Улсын их хурлын эрхэм гишүүдээ нүүрсний хэрэгүүд шүүхэд шилжилдсэн, шинээр илэрсэн нөхцөл байдлуудтай уялдуулсан нүүрсний сонгоцлын хилцүүлэг ирэх 7 хоногт эрчимжиж эхэлнэ. Шудраг осны илд байна хэмээн амласан хууль зүйн дотоод тэргийн шин сайд инх баяр таны анхны томоохон ажил инхүү эхэлж байна. Танд болон төр хорооны гишүүдэд амжилт. Иргэдийн мэдхэрхийг хангаж цааш далдаа гаргахгүй тулд эрх зүйн тогтолцооны шийдэл гаргах нь туйлын чухал байгааг та бүхэн анхаарал өгөх зүйтэй байх. Олон жил дуншин гатсан дуулийн тэргүүд инхүү шүүхийн шатанд бүгд шилжлээ. Өнөөдөр өргөн барьж буй инхүү хуулийн өөрчлөлт улс төр томоохон онцлогоо үүсгэж олон талын шүүмжил дагуулахыг үгүйсэхгүй. Системийн авилгын эсрэг зэрэг тэмцэл аль ч улсад улс төрчдийн чин ирмэлзэл зэрэг иргэдийн дэмжлэг, хууль сахиулах болон шүүх засаглалын хамтын ажиллагаанаас үр дүн нь ихээхэн хамаардаг. Монголд шударга ёсны тэмцэл машинаар зүүрл хүн дарааndaа залгаж усан халаан өөхөсөр уулын орой хэсэгт нилээд ойртлоо. Цаа таа дуулинж бараа харагдаж эхэлж байна. Мэдээж оргилоо дөхөх тусам замын бартаа нэмэгдэж хад чулуу их хэсэг нь ойлгомжтой. Даваад ард нь гарах уу эсвэл уулын бэл рүү хүч алдан буцаж өнгөрөх үү гэдэг сонголтын өмнө та бид ирж байна. Хэрвээ энэхүү машин буцаж онголтвол авилгын эсрэг тэмцэл энэ төвшөнд эргэж иртэл нилээдгүй урт хугацааг туулах дахин бүлгэлтэй ийм тэмцэл өрнөж чадахгүй ч төвшөнд байхыг үгүйсэх аргагүй. Авилгын гинжээ тасалж чадлагүй гадаад өрийн гинжээний зүтгэрийн тойрогт орж 50 жил, 100 жил, 150 жил болсон. Одоо ч үр дүн гараагүй байгаа дэлхийн олон улсын жишээг та бид мэднэ. Улс орон өргөжлөн хөгжихүү, уруудан дөрөөдхүү гэдгийг гацхүү, авилгалтай байх үгүй юу байх гэдэг энэ тэмцэл шийднэ. Авилгалыг ялж байж бид жам ёсны эрүүл эдийн засгийн тогтолцоог бүрдүүлж чадна. Авилгын далаад хідэн үеэр хідэн зуун жилээр дарлуулсан амьдарч байгаа олон улсын харамсалтай жишээг бид үр хүүхдийнхаа төлөө давтаж болохгүй. Тиймээс ч бид өрөвдөж болохгүй, өршөөж болохгүй, бууж өгч болохгүй байгаа юм. Өнөөдөр авилгалтай хатуу тэмцэнэ гэдэг бол Монголын ирээдүйн төлөө хайр юм аа. Энэ цаг үеийн эрхэм түшээдээ хамтдаа
шинэ үеийн удирдахдагч нартаа хөгжлийн төлөө ажиллах илүү боломжийг үлдээхийн төлөө өнөөдөр та бид энэ бэрхшээлээ шантралгүй эсвэл тэлхийлгүйгээр авилгалыг ялгавчртай. Тэтгэврт хамттай гараад зүгээр л годомжинд ард түмнийхээ дунд инээмсэглэн алхаж чадах эрхчлөөний төлөө өдөр та бид авилгалыг заавал ялгавчртай. Улс төрчид та бүхнийг би үнэн байхыг уриалж байна. Телевизийн камерын өмнө өөр хөшигний ард өөр байхгүй байх шаардлага байна. Дотоод итгэл үнэмшилттэй чин сэтгэлээсээ авилгалын эсрэг тэмцэлд нэгдээсэй гэж хүсэж байна. Энэ бол та бидний ирээдүйд өвлөл өнгөлөн үлдэх энэ цаг үеийн хамгийн чухал үүрэг юм аа. Анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа. Дэлгэрэнгүй асуултанд хууль зүтгэлийн сайд инхээр хариулна. Баярлалаа. За, Монгол Улсын Ерөнхий сайд усан намсраа хоёр өдөрт баярлалаа. За, одоо